Та прокурорын байгууллагын чигүүр үйл ажиллагаа, эрүүгийн болон зөрчлийн хууль тогтоомжийн хэрэгжилтийн талаарх мэдээллийг www.prokuror.mn цахим хуудаснаас аваарай. Монгол улсын ерөнхий прокурорын газар. Хүний эрхийн түгээмэл тунхаглал нэгдсэн үндэсний байгууллагын ерхий ассамблеийн 1985 оны 40/34 дугаар тогтоолоор баталсан эрх мэдлээ уруулан ашигласан болон гэмтэргийн хохирогчийн талаарх шүүн таслах ажиллагааны үндсэн зарчмуудын тухай тунхаглал 2005 онд батлагдсан олон улсын хүний эрхийн эрх зүйн их хэмжээний зөрчил, хүмүүнлэгийн эрх зүйн ноцтой зөрчлийн улмаас хохирсон этгээдийн хохирлоо нөхөн төлөвлөх эрхийн талаарх үндсэн зарчмууд, гэмтэргийн болон эрх мэдлээ уруулан ашигласны улмаас хохирсон хүмүүсийн эрх зүйн хамгаалалтыг хангах үндсэн зарчмуудад хохирол нөхөн төлөвлөх эрхийг баталгаажуулсан байна. Монгол улсын үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 14 дахь заалтад Монгол улсын хууль олон улсын гэрээнд заасан эрх чөлөөнд зөрчигдсөн гэж үзвэл уул эрхээ хамгаалуулахаар шүүхэд гомдол гаргах, бусдын хууль бусаар учруулсан хохирлыг нөхөн төлөвлөх эрхтэй гэж заасан бөгөөд бусдын хууль бус үйлдэлийн улмаас учруулсан хохирлыг нөхөн төлөвлөхтэй холбоотой асуудлыг эрүүгийн хууль, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хууль, иргэний хууль болон иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх хуулийн холбогдох заалтуудаар зохицуулсан байдаг үлээ. Эрүүгийн хууль, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хууль одоо 2017 оны 7 дугаар сарын 1-ээс ингээ хүчин төгөлдөр үйлчилж байгаа. За энэ хуулийн бас нэг гол одоо үзэл санааны нэг бол мэдээж эрүүгийн хариул гарцаагүй байхаас гадна бас эргээд бас охирлоо барагдуулсан этгээдэд бас эрүүгийн хариуцлагыг чөлөөлөх, хөнгөлөх, за тэнцэх болцоог илүү их одоо нээлттэй болгосноор бас энэ хуулийн бас нэг гол үзэл санаа байгаа. Мэдээж хариуцлагыг хүлээлгэхээс гадна тэр яг гэмтэргийн хохирогчд яг бодиттой учирч байгаа тэр хохирлыг бас барагдуулах нь энэ хуулийн гол амин сүнс байсан гэж бас хэлж болно. За мэдээж энэ хуулийн тодорхой одоо юу гэдэг хэрэгжсэн хугацаанд бас эрүүг зүйлүүд бол байна. Хохирлоо нөхөн барагдуулж байгаа асуудлууд бас нэлээд одоо юу гэдэг өндөр түвшинд гэж болох ахиц дэвшил байгаа гэдэг бас хэлмээр байгаа. Тэгэхээр бас энэ эрүүгийн хууль тогтоомж, багц хууль тогтоомжийн бас нэг гол одоо чиглэж байгаа асуудал бол бас энэ хохирлыг барагдуулах. Эргээд бас ял аваад явцдаг, эргээд бас цаана ирэл мөнгө төгрөг хаанаас олж авах вэ? Тэр гэмтэргийн улмаас учирсан хохирлыг хаанаас авах вэ гэдэг асуудал ерөнхийдөө их тулгамдаад үлддэг байсан асуудлыг бас шийтгэл зорьсон гэж хэлж болно. Прокурорын байгууллага шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерхий газартай хамтран ял эдэлж байгаа хориглолуудын дунд гэмтэргийн улмаас бусдад учруулсан хохирол төлбөрийг барагдуулж, хохирогчийн эрхийг хамгаалах, хорих ангийн ажилтнуудаас хориглолын гэм хорийн хохирлыг төлөвлөх талаар хийж байгаа ажлыг эрчимжүүлэх зорилгоор хохирлоо барагдуулаад гэртээ харих 2018 сэдвт 120 хоногийн аяныг шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерхий газрын харьяа нийт 20 ангиудын хэмжээнд өрнүүлсэн байна. Мэдээж одоо бас яг гэмтэргүүлдэ шүүхээр ороод за гэмбуртаа нотлогдож бас эрүүгийн хариуцлага хүлээгээд тодорхой хэмжээнд бас хорих ялаа эдэлж явах хугацаанд гэмтэргээс учирсан хохирлыг бас тухайн этгээд барагдуулах үүрэгтэй. Энэ хүрээндээ бас одоо юу гэдэг энэ үүргийг бас зохисоор одоо бас биелүүлэх тохиолдол бас одоо ялаас нь одоо тийм үү идэх ялаас нь өөрчилж бас суллах, тэнцэх энэ асуудлууд бол мэдээж байгаа. Энэ хүрээндээс бас манай шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллага бас за яг одоо хоригдлыг бас одоо хөдөлмөрлөх нөхцлөөр хангах, за тэдгээрийн одоо хөдөлмөрийн үлснийг болоод бүтээмжийг нэмэгдүүлэх чиглэл бас бодлогын түвшинд байгаа. Эргээд хорхилыг эдлүүлэх асуудал бол нийгэмшүүлэх тэрхүү ханыг дээр одоо засчмуужуулахээс гадна бас үүнийтэйг одоо хөдөлмөртөө одоо юу гэдэг хоршуулах байдлаар бас хийж байгаа. За үүнийг бол одоо юу гэдэг албатан хөдөлмөрөөс бас ялгаж авч үзэх хэрэгтэй. Тухайн хөдөлмөр маань одоо сайн дураараа би бас хөдөлмөрлөх болцоотой байна гэж үзэх юм бол тухайн хүний одоо юу гэдэг одоо хөдөлмөрлөх нөхцөлийг аль болохоор хангахыг одоо манай шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагаас барьж ажиллаж байгаа. Гэмтэргийн улмаас учирсан хохирол гэдэг нь бусдын эрх, амнаас, эрүүл мэнд, нэр төр, алдар хүнд, ажил хэргийн нэр хүнд, эд хөрөнгөд эрүүгийн хуульд хариуцлага хүлээлгэхээр заасан нийгэмд аюултай, гэм буруутай үйлдэл, эс үйлдэхгүйгээр учруулсан гэм хорыг хэлнэ гэж хуулинд тусгажээ. Гэмтэрэг үйлдсэн этгээдүүд хааштай би хорих ялаар шийдэх тийм чинь хохирогчийн хохирлыг барагдуулахгүй байсан ч яадах юм гэдэг байдлаар асуудалд хандаж гэмтэргийн хохирол их хэмжээгээр барагддаггүй байсан. Эрүүгийн хууль, шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд хорих ял эдэлж байгаа ялтныг хугацаанаас өмнө суллах болзол шаардлагын нэг нь
учруулсан хохирол нөхөн төлсөн байх явдал юм аа. За улсын ерөнхий прокурорын газар Төв аймгийн прокурорын газраас хамтран санаачлан за шүүгэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа 20 аймагуд болон шүүгэн шийдвэр гүйцэтгэх албаны аж ахуйн үйлчлэгэнд 20 хэл эдэлж байгаа хоригдлуудын дунд за хохирлын төлөөд гэртээ харьяа гэсэн нэгдсэн арга хэмжээ зохион байгууллаа. За тус нэгдсэн арга хэмжээний гол зорилго нь за хохирогч нарын эрх хэрэг хамгаалах, гэмт хэргийн улмаас учирсан хохирдлыг тодорхой хэмжээгээр төлж барагдуулах энэ зорилгыг агуулж байгаа болно. За дээрх хохирлыг төлснөөр мөн хоригдлуудад дээрх хуулийн хөнгөлтүүлийг идэх юм байгаа. Дэглэн буурах болон хугацаан зөвөн суллаж хяналт тогтоох энэ эрхүүдийг, энэ хөнгөлтүүдийг идэх байгаа учраас энэ талаар прокурор болон шүүгэн шийдвэр гүйцэтгэх байгууллагатай хамтран хоригдлуудад яриа таниулга гэж ойлгуулж ажлын үр дүнд хогт төлбөр нэлээд барагдлаа. Мөн хогт төлбөр барагдуулах үүднээс 20 ангиудаас хогт төлбөртэй хоригдлуудыг за энэ дэргүүнд ажлын байраар хангах зорилт төсөөлөд ажилласан. Мөн 20 ангиудын дотор үйлдвэрлэлийн бүсүүдэд хоригдлуудыг нийт нь ажлын байраар хангах юм зорилт тавин ажилласан. За дээрх ажлын үр дүнд нийтдээ хоригдлын ар гэрээс 227 хоригдлын 671,925 мянган төгрөг. За хоригдлын цалин үлснээс 542 хоригдлын 86,158 мянган төгрөг. За нийтдээ 819 хоригдлын 758 сая 84 мянган төгрөгийн хохирлыг төлж барагдуулсан юм үр дүн гараад байна. За Төв аймгийн прокурорын газар шүүгэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа 403, 417 дугаар нээлттэй хориг, 415 дугаар хаалттай хоригын үйл ажиллагаанд хяналт тавин ажилладаг. Анх 2017 онд 3 хоригын хэмжээнд төлбөртэй байгаа хоригдлуудын судалгаа гаргуулan авсан. Нийт 3 тэрбум орчим төгрөгийн хохирол төлбөр барагдаг байсан. Үүнийг судлан үзсний үндсэн дээр 3 хоригынхаа хэмжээнд хохирлоо барагдуулаад гэртээ харьяа гэсэн энэхүү аяныг зохион байгуулсан. Аяны 60 хоногийн хугацаанд нийт 58 сая төгрөгийн хохирол барагдсан байсан. Ингээд энэ ажлыг 2018 онд үргэлжлүүлэн хийхээр шийдвэрлэж улсын ерөнхий прокурорын газрын санал тавьснаар шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар улсын ерөнхий прокурорын газрын шийдвэр гүйцэтгэх ажиллагаанд хяналт тавих хэлс хамтран дээрх аяныг улсын хэмжээний нийт хориг ангиудын хэмжээнд зохион байгуулсан. Төв аймгийн прокурорын газрын хяналтанд байдаг 3 хориг ангийн хэмжээнд гэхэд нийт 72 сая төгрөгийн хохирлыг 87 хоригдол барагдуулсан байсан. Хорих анги бүр аяны хугацаанд үнэлгээтэй ажлын байранд хохирол төлбөртэй хоригдлуудыг ажилуулах ажлыг зохион байгуулж, хоригдлын хөдөлмөрийн хөлснөөс суудхан хохирогчид шилжүүлэх, хоригдлын ар гэрийнхэнтэй холбоо харилцаа тогтоом, тэдний өр төлбөрийг барагдуулах зэрэг ажлыг санаачлан хийсний үр дүнд 120 хоногийн хугацаанд улсын хэмжээний хориг ангиудаас нийт 819 хоригдол 758 сая гаруй төгрөгийн хохирлоо нөхөн төлж барагдуулсан байна. За тус ангид өнөөдрийн байдлаар 400 гаруй хоригдол зохиол журмын хүрээнд ял эдэлж байгаа. Одоогийн байдлаар 171 хоригдол бусдад гим орон хохирол учруулсан байна. Төлбөрөө төлж гэртээ харьяа аяны хүрээнд тус ангийн зүгээс хоригдлыг ажлын байраар хангах асуудал дээр онцгой ач холбогдол өгч ажиллаж байна одоо. Гол асуудал маань болоод ирэхлээр төлбөр төлөхөд тухайн хоригдол хөдөлмөр хөлснөөс төлсөн байх ёстой. Ар гэрийнх нь бас боломжуулцоогоор төлбөрт нь ач холбогдол өгж байна. Мөн хяналт тавьж байгаа хяналтын прокурорууд энэ аяны хүрээнд нийт хоригдлууд яриа таниулга хийсэн. Тухайн хоригдол маань төлбөрөө төлснөөр хууль эрхцэн хувьд тодорхой хөнгөлт боломжуудыг бол эдэлж байгаа. Гим орон хохирол төлбөрийг барагдуулах ажлын хүрээнд шүүгэн шийдвэр гүйцэтгэх ерхий газрын дэмжлэгтэйгээр болон бусад байгууллагатай хамтран ойдол, сүлжмэл, мужаан, гутлын үйлдвэрүүдийг тус ангид байгуулж хоригдлын нийт хоригдож байгаа хоригдлын 82%-ийг ажлын байраар ханган ажиллаж байна. 169 хоригдлын 146 сая төгрөгийг бид ар гэр болон хөдөлмөр хөлснөөс нь төлж барагдуулад байна. Үүнээс 46 сая төгрөгийг тухайн хоригдлын нэрийн данс буюу ажлынх нь хөдөлмөр хөлснөөс олгосоо. За миний хувьд одоогийн байдлаар хорих ангид ирснээс хойш 5 сая 400 орчим төгрөгийн хохирлыг нийт барагдуулаад байна. За үүнээс тодорхой хэмжээгийн өөрөө хорих ангид ирснээс хойш цалинтай ажил хийгээд барагдуулсандаа миний хувьд бас баяртай. Тодорхой хэмжээнд
ар гэрээсээ өсөх санхүүгийн дарамтыг багасгаж байна гэсэн үг л дээ. Тэгээд ерөнхийдөө хохирлоо барагдуулснаар бас хугацаанаас өмнө сүллэгдэх ч юм уу эрх зүйн байдал дээрдэх тийм асуудлууд яригддаг болохоор тэгж хохирлоо барагдуулах нь зүйтэй хэрэг гэж миний боддог. Бас ингээд энд байгаа хоригдлуудад ингээд ангийн зүгээс бол ингээд цалинтай ажлын байр ингээд гаргаж өгөөд хоригдлуудад ингээд ажил хийх боломж, цалин өсөх боломж олгож байгаад миний хувьд бас баяртай байдаг. Та прокурорын ажилтны ашиг сонирхлын зөрчил, сахилах хариуцлага, ёс зүйн талаарх гомдол мэдээллийн 1819 дугаард ирүүлээрэй. Таны өгсөн мэдээллийг шуурхай шалгаж шийдвэрлэнэ. Монгол улсын ерөнхий прокурорын газар. Өсвөр насны хоригдлууд тэдний ар гэрийнхэнд одоо гэмтэргийн хор уршиг хохир төлбөрөөр барагдуулахын ач холбогдлын талаар яриа танилцуулга одоо байнга хийж байгаа. Энэ аяны хүрээнд 2 удаа бид нээлттэй алганы өдөрлөг зохион байгуулсан. Эцэг эхчүүдэд энэ байдлыг тайлбарлаж ойлгуулсан. Мөн гэр бүл нийслэлийн хүүхд залуучуудын гэр бүл хөгжлийн газартаа одоо хамтран бас тодорхой ажиллагаа зохион байгуулсан. Энэ ажлын хүрээнд одоо нэг хүүхэдийн 950 мянган төгрөгийн төлбөр барагдсан. 19 хүүхдийн 117 сая 500 мянган төгрөгийн төлбөр төлөгдөхөөс 14 хүүхдийн 95 сая 500 мянган төгрөгийн төлбөр төлөгдөж одоогоор 3 хүүхдийн 10 сая 100 мянган төгрөгийн төлбөрийн үлдэгдэлтэй байж байгаа. За энэ аяныг зохион байгуулсны ач холбогдол хамгийн гол ач холбогдол гэвэл энэ төлбөр хохирлоо барагдуулсан 14 хүүхэд маань хугацаанаас өмнө шүүх магадлангаар судлагдаж гэртээ харж одоо өөрийн одоо хүсэл сонирхлын дагуу хичээл сургуульдаас суралцж байгаа. Хохирлоо барагдуулаад гэртээ харъя 2018 аяны үйл ажиллагаанд сонгон хайрхан дүүргийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрынхан идэвхтэй оролцож, гэмтэрэг үйлдэж, ял шийтгэл илж байгаа хүүхдүүдийн ар гэрээс хохирогчд учруулсан хохирлыг төлж барагдуулах боломжгүй хүүхдүүдийн төлбөрийг хариуцсан төлснөөр хүүхдүүд хугацаанаас өмнө тэнсэн суллагдсан байна. Шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа 411-р ангид хүмүүжж байгаа хүүхдүүдийнхээ эрхийг хангах, тэдгээрт нийгмийн үйлчлэгийг үзүүлэх зорилгоор тухайн хориг байгууллагатай бид 2018 оны 6 сар 11 өдөр хамтран ажиллах гэрээг байгуулж ажиллаж байгаамаа. За уг гэрээний хүрээнд манай дүүргийн харьяатай нэг хүүхэд маань 16 настай нэг хүүхэд маань бусдын эдгэрэнгийг одоо хулгайлах гэмтрийг одоо үйлдэж бусдад одоо хохироос учруулсан хохирлоо төлж барагдуулаагүй гэдэг зүйл яригдж байсан. За үүгээрээ мэдээж шүүхөр орж хугацаанаас өмнө тэнцэх боломжгүй гэдэг хүсэлтийг бид нар тавьж ирсэн учраас бид нар уг хүүхдийг тухайн хохирчтой эвдрүүлэн зуучлах ажлаа зохион байгуулж хохирлыг төлж барагдуулсан ажиллагаа зохион байгуулсан. Үүгээрээ ингэснээр тухайн хүүхэд маань шүүхөр орж хугацаанаас өмнө тэнцэх эрх зүйн боломж бий болсон юм аа. Тус түмэн хугацаанаас өмнө тэнсэн суллагдсан дээр хүүхдэд сэтгэл зүйн сургалт орж, хүсэл мөрөөдлийн дагуу боломжит сургалтуудад өн төлбөргүй хариуцсан мэрэгшүүлэх, хөдөлмөрт бэлтгэх, ажлын байранд зуучлах үйл ажиллагаануудыг шат дараалуулан явуулахаар төлөвлөж байгаагаа уламжлалаа. Хохирлоо барагдуулаад гэртээ харъя 2018 аяны хугацаанд шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерхий газрын харьяа 407 дугаар анги буюу нээлттэй хаалттай дэглэмтэй эмэгтэйчүүдийн хорих анги нь тус ангийн оюутлын үйлдвэрт ажиллаж байгаа 44 хоригдлыг үнэлгээтэй ажлын байраар ханган 65 сая төгрөгийн хохирлыг төлсөн байна. Монгол улсын ерхий прокурорын газар шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерхий газраас хамтарсан хохирлоо барагдуулах гэртээ харьяа 2018 аяны хүрээнд тус хорих ангийн хэмжээнд нийт төлбөртэй 71 хоригдлыг 60 хоригдлыг ажлын байраар хангаж ажиллаа. Энэ хугацаанд бид аж ахуйн нэгжтэй гэрээ байгуулан оюутлын үйлдвэр цалинтай хөстэй ажил түлхүү ажиллуулснаар тус ангийн нийт 71 хоригдлын төлбөртэй 60 хоригдлыг 65 сая төгрөгийг барагдуулж хохирогчдод биднээс олгож ажилласан байна. 16 хоригдлын ар гэрээхэндээ биднээс бас эргэлт уулзтар ихтэн яриа танилцах ангийн дарга миний бие болон арга зүйн зөвлөлийн гишүүд уулз яриа танилцах хийхдээ ар гэрт бас бид тэр ойлголтыг өгүүлсэн. Тэр болон бас ар гэр төдийлөн ойлголт байдгаас ингийн морын төлбөрөөр барагдуулахад ямар ач холбогдолтой юм бэ уг хоригдлоо. Энэ яриа таниулгыг сайд ирсэн үндэснээс ар гэрийнх нь маш богино хугацаанд төлбөрийг барагдуулж эхэлсэн байж байгаа. Ангиас нөгөө бидний хоригдлуудын донд юу явуулдаг? Сургалтууд явуулдаг байхгүй. Тэгээд тэрнээс од сургалтын төвтэй хамтарч явуулсан оюутлын сүрчний сургалтанд хамрагдаад оюутлын мэргэжилтэй болсон. Тэгээд энэ оюутлын мэргэжлэр ангийн хорих ангийн дотоод оюутлын үйлдвэрт ажиллаад дандаа байнга сар болгонд цалин аваад цалингийнхаа 50%-ийг
юу гэдэг юугаар шилжүүлдэг, хохирол төлбөр рүүгээ шилжүүлдэг байсан. Тэр хохирол төлбөр маань одоо ингээд барагдаад дуусчихсан. Одоо би тэгээд хугацаанаас жил 7 сарын өмнө тэнцэн суллагдах магадлалд одоо 12 сард орох гэж байна. Хамгийн гол нь тэгээд ард хохироод үлдээсэн хүмүүстэй үр төлбөрийн төлсөндөө бол их баяртай байгаа. Гараад би хөдөө орон нутгийн мөн тэр газар нутагтаа очиход бас нэг очих оронд ядаж нэг жижигэн ч гэсэн орон зайтай байх гэж бодож байгаа. Тэрнээс ар гэрээс маань мөнгө төгрөгийг маань төлөөд авах боломж байхгүй. Ард маань тэтгэврийн насны ээж, бага насны хүүхэд хоёр маань байдаг. Тийм үстэй төлөх боломж байхгүй. Одоо ингээд би юугаа төлснээр төлбөрөө төлж дууссанараа тэнцэн суулгаад гарах хүртлээр төлсөн одоо авж байгаа цалингаараа ар гэртээ гаргаж болно, өөртөө зарцуулах тийм боломжууд нэгдэж байна. Монгол улсын хууль, Монгол улсын нэгдэн орсон олон улсын гэрээнд заасан хүний эрх чөлөө, хууль ёсны ашиг сонирхлоо зөрчигдсөн гэж үзэж байгаа альва этгээд уг эрхээ хамгаалуулахаар хуульд заасан журмын дагуу шүүхэд нэхэмжлэл, хүсэл, гомдол гаргах хэлбэрээр мэдүүлэх хэрэгтэй. Эрх зүй төр нь хуулийг дээдлэх, төр иргэний харилцсан үүрэг хүлээх, хүний жамсны эрх чөлөөг хангах зэрэг үндсэн зарчмуудаараа биелэлээ олдог үлээ. Ийхүү төр иргэн хоёр харилцсан үүрэг хүлээх шаардлага зүй ёсоор тавигдсан өнөө үед төрөөс иргэнийхээ өмнө хүлээх үүрэг хариуцлага өндөрсөж төрийн зүгээс иргэдийнхэн зөрчигдсөн эрхийг хамгаалах механизмын нэг хэлбэр болох гэмтэргийн улмаас учирсан хохирлыг шийдвэрлэх, арилгах буюу нөхөн төлөөлөх асуудал эрх зүйн болоод нийгмийн өнөөгийн тулгымцсан асуудал болоод байна. Хуучин хууль дээр бас тодорхойгүй байсныг бидэд эрүүгийн эрхийн шийдвэрлэх хуулийн 45 дахь зүйл дээр бас нэлээд одоо наривчлал зохицуултыг оруулсан байж байгаа. Зам мөн мэдээж засгийн газрын тусгай замгийн тухай хууль дээр бас гэмтэргийн хохирогчд бас нөхөн төлбөр олгох тийм асуудлууд бас байдаг. Ерөн зүгээр энэ цаашдаа хууль эрх зүйн орчныг мэдээж одоо боловсронгуй болгох, иргэдийн болоод бас судлаачид эрдэмтэн ярьдаг сэтгэл санааны хохирлыг хэрхэн тооцоож гэдэг юм уу. Энэ бүх асуудлыг бас цаашдаа бас илүү их наривчилж авч үзэх шаардлага бол байгаа. Бид ч гэсэн энэ дээр бас тодорхой одоо судалгаанууд хийх асуудлуудыг бас хийгээ явдаг. Мэдээж одоо юу гэдэг шат чатаар бас игээд энэ судалгаануудыг хийх, тандан судлах, за бусад орны бас туршлагуудыг авч үзэх. За ерөн зүгээр цаашдаа бас гэмтэргийн одоо гарсан хойно бас энэ хохирлыг барагдуулах асуудал гэхээс илүүтэйгээр бас урьдчилан сэргийлэх, энэ гэмтэрэг зөрчлийг багасгах, үүнээс учирч байгаа тэр иргэд одоо иргэдийн энэ эдийн засгийн болоод бусад энэ хохирлыг одоо урьдчилан сэргийлэх механизмыг үр дүнтэй бий болгох хэрэгтэй гэдэг том концепцийг бас хууль дотоод тэргээс барьж байгаа. Мөн энэ өрөөндөө ч гэсэн ер нь бас гэмтэргээс урьдчилан сэргийлэх хуулийг бас шинжилсэн хариулга ингээд бас хийгээ явж байгаа юм. Цааш 2019 онд мөн дээрх ажлыг үргэлжлүүлж хохирогч нарт учирсан хохирдлыг төлөвлөх чиглэлээр өдөрлөг зохион байгуулалт арга хэмжээ авч ажиллахаар төлөвлөж байна. Иргэн таны хуулийн мэдлэгт зөрчил шалган шийдвэрлэх тухай хууль яс. Иргэн та зөрчлийн хэрэг бүртгэлийн шатанд цагдаа, мэргэжлийн хяналт, гайл, татврын улсын байцаагч болон бусад эрх бүхий албан тушаалтны шийдвэр, үйл ажиллагааны талаар прокурорт гомдол гаргах эрхтэй. Прокурор гомдлыг хүлээн авч шийдвэрлэх үүрэгтэй ба прокурорын шийдвэрийг эс зөвшөөрвөл оролцогчдоо тухайн прокурорын газрын дээд шатны прокурорт дахин гомдол гаргаж болно. Гомдол гаргах болон шийдвэрлэх хугацаа ажлын 5 өдөр байдаг. Та прокурорын байгууллагын чигүүр, үйл ажиллагаа, эрүүгийн болон зөрчлийн хууль тогтоомжийн хэрэгжилтийн талаарх мэдээллийг www.prokuror.mn цахим хуудаснаас аваарай. Та прокурорын ажилтны ашиг сонирхлын зөрчил, сахилах хариуцлага, ёс зүйн талаарх гомдол мэдээллэн 1819 дугаард ирүүлээрэй. Таны өгсөн мэдээллийг шуурхай шалгаж шийдвэрлэнэ. Монгол улсын ерөнхий прокурорын газар.